Сайн мэцанаа Happy Workplace podcast-ийн маань нийлж дугаар эхэлж байна. Энэ удаагийн дугаараараа бид бүхэн багийн дүрийн тухай ярихаар бэлтгэсэн байгаа. Тэгэхээр багийн дүрийг ярьж эхлэхээс өмнө альва байгууллагууд ажилтнаа ер нь нэг хүн ямар хүүхэн бэ, тэг ямар ур чадвартай хүн бэ, ямар туршлагатай хүн бэ гэдгийг мэдхийн хажуугаар сэтгэл зүйн байдлын хувьд ер нь ямар хувь одоо сүүлийн үед яригдаад байгаа soft skill гэдэг зөвлөө ур чадварын хувьд энэ хүн ямар хувь гэдгийг мэдхийг нэлээд гүйх зорддог. А гэтэл тэр нь одоо ярилцлагын явцад бас төдийлөн мэддэхгүй байгаад гэдэг чиглэл ярилцлагын явцад тэр хүн анкетанаас нь ч юм уу одоо ажлын туршлагыг энэ ямар ямар чадвартай одоо эхлийн мэдлэгүүд ямар вэ гэдгийг харж болох хэдиж яг бустай харилцахтай ямар юм бэ, альваад яаж хариултал үзүүлдэг вэ, тэ уур бухимлаа яаж илэрхийлдэг вэ гэдгийг бол анкетанаас харах боломжгүй байгаад гэдэг. Энэ ч утгаараа ер нь бол сонгон шалгаруулалтын явцад ч гэсэндээ сэтгэл зүйн тестүүдийг ашиглах боломж бололцоо нэгдээд тэр хэрэгээ хэрэгцээ маань ч гэсэн ихсээд байгаа. Гэтэл яг одоо тэтгэр зөвлөө уур чадваруудыг бол ялцлагын явцад бидэгдэх боломжгүй болчиход байгаа. А дээрэс нэмээд тухайн хүний анкетийг нь хараад ажлын туршлагын ч юм уу хэлний мэдлэгийг нь ямар уур чадвартай вэ гэдгийг нь харж болох хэдий ч тухайн хүн бусдтай хэрхэн харилцдаг вэ? Стресс уур бухимдлаа хэрхэн зохицуулдаг вэ? Тэгээ одоо аливаа нөхцөл байдалд ямар хариу үйлдэл үзүүлдэг вэ гэдгийг нь ялцлагын явцад анкетийн шатнд ч гэсэн мэдэх боломжгүй болчиход байдаг тийм тохиолдлууд үүсдэг. А тэгвэл сүүлийн үед сонгон шалгаруулалтын одоо явцад хүн нөөцийн сонгон шалгаруулалтын явцад сэтгэл зүйн тестүүдийг ашиглаад тухайн хүний зан төлөвийг за тэгээд тухайн хүний онцлог үр чадваруудыг нь хүртэл одоо нээлүүлэх боломжтой болоод байгаа. Тэгэхээр энэ талаар бас та сэтгэл зүйн тестүүдийн тухай хэлбэл хэрүүлээд ярил. Аа тий. Сэтгэл зүйн тестүүд одоо psychometric тестүүд гэж ярддаг тий. Психометрик тестүүд тэдгээр маань одоо хүний зан авир дэ бие хүний онцлог зан төлөвийг нь одоо бас давхар уур чадваруудыг нь дүнлэх тийм одоо бидэх тийм боломж шиг олгодог тий. За энэ нь дотроо бас янз бүр олон янз тэгээ маш олон төрлийн тестүүд байдаг. За ерөнхийд нь заримдаа personality тестүүд гэж ярьдаг. Бие хүний онцлог шинжийг нь мэдэх тестүүд. За нөгөө талаараа бас зан үйл боёо нөгөө behavior-ыг нь мэдэх тийм тестүүд гэж байдаг. За personality нь бол ихвчлэн ерөөдөө айгүй тогтонг тий, тухайн хүний зан байдлыг тий, ерөөдөө ямар хөө төрлийн хүн бэ гэдгийг мэдэх боломжтой. Жишээ нь одоо тийм тестүүд шүү дээ MBTI, MMPI ч юм уу тий, Enneagram эсвэл нөгөө Big 5 тий, Holland-ийн тестүүд ч юм уу. Тийм зан бие хүний онцлог шинжийг нь одоо илрүүлэх тестүүд. Гэхдээ бие хүний онцлог шинж бол ерөөдөө харьцангуй юм. Тогтон тэгээ тухайн хүний ерөөхий байр байдлыг мэдхэд зориулсан. А нөгөө behavior test гэдэг нь болохоор илүү нөгөө зан үйлийн тест боёо нөгөө тухайн хүн яг ямар байдлаар сэтгэж боддог юм бэ? Ямар байдлаар одоо удирддаг юм бэ ч юм уу тийм. Асуудлыг шийдэх, асуудлыг яаж шийдэх юм бэ? Зорилгодоо хэрхэн хүрдэг юм бэ гэх мэт илүү нөгөө үйлсийг нь илүү тодруулах тийм тестүүд аа. Тэгэхээр илүү хөдлөн шинжтэй гэж ойлгож байна. Тийм. Нөгөө personality боё бие хүний онцлог шинжийн тест бол ер нь бол айгу тогтон талдаа гэж үздэг шүү дээ. Нэх өөрчлөлтүүд байдгүй. За харин behavior test-ийн хэр бол ер нь хэдөө хөдлөнг талдаа. Угаасаа нөгөө хүн тухайн ажлын орчин эсвэл нөхцөл байдал те харилцаа хүмүүсээсээ шалтгаалаад behavior нь өөрчлөгдөн тах талтай. Тэгэхээр бас үнийг нь хүний нөөц чимтэй удирдлагууд ингэж тестэлж үзээд хүмүүсийн яг ямар хугааг нь мэдэх тийм хүсэл хэрэгцээ бас байдаг. Тэгээд тэмдэж ийм тестүүдийг авдаг. Тэрний нэг нь энэ багийн дүрийн тест байгаад тийм. За багийн дүрийн тест гэж ярихаас өмнө баг гэж үе, дүр гэж үе гэдэг талаар ярих нь зүйтэй байна. Тэгэхээр яг уламжлалт ойлголтоор бол баг гэдэг бол нэгдсэн зорилгын хүрээнд тийм нэг доор ажиллаж байгаа хүмүүсийн удирдлагтай хүмүүс гэж ойлгодог байсан. Сүүлийн үед юу гэж болоход юм хэрэг нэг нэгнийхээ уур чадварыг нөхөх боломжтой. Нэг зорилгын доор нэгдсэн энийгээ дэмжих одоо тийм хүмүүс бүлгүүд гэж одоо баг гэдэг тодорхойлоод байгаа. Тэр ч утгаараа одоо нэг нэгнийхээ дутуг нөхөх гэдэг тэр яг нөгөө багийн дүртэй холбоотой ойлголт бол гарч ирж байгаа. Тэнгүүд энэ дундаас багийн дүр гэдэг нь өөрөө юу хэлж байгаа гэхээр тухайн ажилтан, тухайн гишүүн, тухайн бие хүн нь өөрөө багт ороод ирэхээр ямар үрийг гүйцэтгэдэг юм бэ? Ямар дүртэй байгаад ийн вэ гэдгийг одоо жишээлбэл ажлаа гүйцэтгэх ч юм уу эсвэл багт ороод ирэхээр шинийг санаачлагч болж байна уу эсвэл бустайгаа уриалагч болж байна уу гэдэг юм те энэ нь бол илүү багийн дүр байгаад байгаа. Тэгэхээр ер нь багийн дүр гэдгээр одоо хүмүүсийн санаанд хамгийн ихэнд буухан магадгүй нөгөө Meredith Belt-ийн багийн дүрийн тест гэж болно те. Тэр бол юм 9 уур төрлийн
өөр төрлийн баг байдгаа. Тэр 9 энэ зан авиртай хүн бол энэ багт байж ч тухайн баг илүү амжилттай, бүтээмжтэй гэж үздэг байдаг. Яг үүнтэй холбоотой маш олон төрлийн багийн дүрийн тестүүд байдаг. Бүр зарим нэг тестүүдийг нэг багийн дүрийн тест мэтээр утгашуулад одоо хэрэглээд байгаа газрууд байгууллагууд хүртэл байгаа та. Тэгэхээр яг бидний өнөөдрийн ярих одоо өнөөдөр бас бид нэр подкастынхаа үеэр бүгэлж үзэж үрдөнгөө хуваалцах тест маань болохоор 2008 онд гарсан нэгэн төрлийн багийн дүрийг тодорхойлох юм тест байгаа. Судлаач Мэрдит Бэлгэмний одоо онлаар гэх юм уу багт олон төрлийн зан авир те behavior байвал тэр баг илүү амжилттай өвн гэж үздэг та. Одоо нэг төрлийн хүмүүс нэгдгээрээ илүү амжилттай биш, харин олон төрлийн хүмүүс нэгдэх юм бол бибийн нөө нөхөж ажиллана гэсэн шүү дээ. Бибиэсээ суралцах чадвартай гэж юм. Тийм одоо учраас олон төрлийн зан авирууд нэгдэж нэг баг болох нь зүйтэй гэж үздэг. За тэгээ нөгөө багийн дүрийн тестийн бас ач холбогдлыг нь бас тодорхойлсон байна л да. Нэг нь бол яагаад заавал багийн дүр тодорхойлох хэрэгтэй вэ гэж санагч тийм. Тэн дээр бол нэг гурван зүйлийг онцлмаар санагц. Нэгдүгээрт багийн гишүүд болохоор бибийнхаа үүрэг хариуцлагыг ойлгох боломжтой болно. За дээрэс нь энэ үйл ойлголцлоос сэргийлж гишүүд одоо бибинээсээ юу хүлээх ёстой гэдгийг айгу тодорхой мэдж тэгснэр үр бүтээлтэй ажиллах хэрэгтэй болно. Одоо энэ хүн иймэрхүү дүртэй байдаг учраас би энэ хүнээс ийм зүйл хүлээж болно. Энэ хүн ийм үүрэг хариуцлага хүлээж болно гэдэг юм. За тэгээд 3 дугаарт нь багийн бүх гишүүд хэрэгтэй яг цаг мөчтөө зөв хүнээсээ тусламж дэмжлэг авах боломжтой. За удирдлагын зүгээс гэх юм бол яг нэг юм шаарлалтай ажил таскийг зөв хүнээр хийх тэр боломж нь алган гэсэн үгтэй багийн дүрийг тодорхойлоод өгч. Бас ингэснээр цаг хугацаа давхар хэмжээ тий. Тэрс нь аюулгүй чадварыг зөв хуваарлаж чадчих. Энэ маань илүү энэ талаарх чадвартай, энэ талыг илүү хурдан идэв учраас гээд зөв хуваарлах. Одоо холбоотой ажил байна. За тэгвэл хоёлоо одоо энэ багийн дүрийн тест бүгэлж үзээд өөрсдөө багийн дүрийг тодорхойлох. Тий. За тий. За тест бүглөөд ерөнхийдөө дуусчлаа. Үрдүн тэнд ямар хөө санагдаж? Аа, яг сонирхолтой санагдлаа. Ерөнхийдөө миний бодож исэн үрдүн л гарч ирүү гэж бодлоо. Гэхдээ энэ хариулт үрдүн нөгөө тайлбаруудыг нууцлах нь аюу сонирхолтой санагдлаа. Тэгээ чиний голлох үрдүн юу гэж гарсан байна уу төшөл? Миний болохоор шинийг санаж л гэж байсан. Тэгээ дагалтхан болохоор холбогч байсан. Таних болохоор? Миний болохоор тэмцэгч. Тэгээ чиний санаж л гэж төлхөө илүү гарсан байна. Тэгэхээр нөгөө төлхүү дагалдах гэхээр бас гайхчих магадгүй те. Энэ юу вэ гэхээр ямар ч төрлийн нөхцөл байдалд одоо танаас гардаг дүр нь илүү тийм зонглох буюу давмгайлах дүр. Хажууд нь илэрч байгаа дүр нь болохоор тодорхой нөхцөл байдалтай тулгуурлаад хэрэгтэй үедээ гарч ирдэг дүрээ гэж байна. Ойлгомжлох нь. Тэгэхээр энэ тестэр бол яг нийтдээ 6 төрлийн дүрээс өөрийгөө ямар төрлийн дүртэй вэ гэдгийг бол тодорхойлох боломжтой. А битэрийн хувьд болохоор шинийг санаачлагч холбогч, тэмцэгч бол шинийг санаачлагч гэж гарч ирж байна. Тэгэхээр шинийг санаачлагчийн тухай эхлээд ярилцъя. За энэ шинийг санаачлагч багийн дүр нь болохоор тухайн багта учирч болох үйс янз бүрийн нөхцөл байдал, сорилт, эрсдэл, тэ бэрхшээлүүдийг ихэнх даван туулах тул талаар ер нь бол шинэ бүтээлч санаа, стратеги арга барилыг боловсруулдаг хүмүүс бай тийм ээ. За ихэвчлэн ер нь төсөөллийн шинж чанартай санал санаачлагыг гаргадаг. Тэгээ өөрийнхөө төсөөлөн бодож байгаагаар энэ илүү зөв байна гэж төсөөлөн бодож байгаа санаачлаг бол гаргад тийм ээ. А дээрэс нь өөрсдийнхөө төсөөллийг ашиглаад шинэлэг, өрмөц санаа, хитэн төлөвийг бас бий болгож чаддаг тийм ээ. Тэгэхээр яг зөвхөн энэ бүрийг ингээд уншихад илэрдэг шинж тэмдгүүд нь бол надтай ерөнхийдөө олвол яг нийлж байна. Яг олон талын өнцгөөс нь хартаг, урт хугацааны алсын арай хөгжүүлдэг гэх мэтчилэн бол санал нийлж байна. Яг шинийг санаачлагч дүрийн хувьд тухайн яг тийм дүртэй хүн нь баг дотроо яг зөвөр ажиллаж чадах юм бол хоёр давуу тал юм л та. Тэр нь болохоор мэдээж багаас бол шинэ санаачлаг, бүтээлч байдал бол байн гарч идэг. Дараагийнх нь ажлын үйл явц арга барил сайжирдаг. Тэгвэл нэгэн хэвийн ингээл ажиллаад тахгүйгээр өөр арга барилуудыг туршиж үзэх ч юм уу те тэр нь илүү бүтээлч байдал нэмэгдүүлэх байдлаар ч юм ингээд ажилладаг юм. Гэтэл эсрэгээрээ яг энэ төрлийн шинийг санаачлагчид олон байгаа тэгэхээр аль хэдийн шийдэгдсэн байгаа асуудлын тухай дахиж сөхөх ч юм уу. Тэгээ ингээд цаг хугацаа авах гээд байна. Хэвэлтэй байт юм.
За миний хувьд тэмцэгч дүрн илүү амгаа цоглох харсан байна. Тэгээд тэгсэн тэмцэгч үний яа гэсэн чинь төгсөл байдлын бүтэцлийг харж илүү оновчтой таамаг тайлбар шийдлийг харахад багийг урайлдаг гинэ. Тэгээд тэд их хүчлээ яагаад гэж асуусан асуудлын талаар мэтгэлцэж өөрөө шүмжээ илэрхийлж чаддаг гинэ. Тэгээд жоон төстэй саналаа би юу нэгэд энэ юу яагаад ингэжтэй? Энийг юу яагаад ингэж хийж байгаа? Энийг ингэж чудлаг юм уу? Гэл ер нь тиймэрхүү асуулт юм шүмжч юм уу? Тийм зүйлийг илэрхийлэх талтай байдаг. Тэгээд тэр нь болохоор мэдээж илүү сайн шийдвэр гаргахын тулд тий. За тэгээд энэ дээр яг чиний хэлсэнчлээ хэрэг багийг урайлагч тий одоо тэмцэгч хүн багтаа илүү сайн ажиллаж чадсан юм бол санаа санаачлаг үнээр зүг гарсан юм уу? Бид нэг зөв шийдвэр төрсөн юм уу гэдгийг айгуу сайн үнэн баталгаажуулдаг чинь. За дээрэс нь сайн шийдвэр гаргах боломжтой. Тийм ээ. А гэтээ их төрхий олон энэ тэмцэгчүүд нэг багт дээр ингээд олноор орчих юм бол нөгөө бибинийхээ ажлыг тийм үү бибинийхээ гаргах шийдвэрийг баян илүү их хэр шүмжлээд нэлийн жоо юм сөрөг болох талтай байгаадаг байна тий. Тийм тэгээ ер нь тестийн үр дээг хэлсэн нөхцөлтэй тайлбарны сонирхолтой санагдлаа. За сүүлд болохоор миний дагалтдах хэв шинж маань болохоор холбогч байсан. За энэ нөх холбогч нь болохоор ерөнхийдөө харилцан холбоог харилцдаг үсэг. Өөрийнхөө байгаа багийг бусад багтай хоорондоо холбох тий. Үйл ажиллагаануудын тухай ярилцах, санал бодлоо сорилцох, хамтдаа ажиллагаатай байхыг ер нь бол ихэмлдэг юм багийн дүр юм байна. Тэгэхээр яг энтэй адилхан энэ багийн холбогч хэрвээ ажиллаа зөв хийж чадаад сайн байж чадах юм бол багийн гишүүд багаас гаднах хүмүүс болон бүлгүүтэд оролцогч талуудтай маш бат бөх харилцаатай байж чаддаг. За тэгээ эсвэргээр мэдээж энэ холбогч маш олон байх ч юм уу эсвэл тухайн багт одоо холбогчоос өөр дүр байхгүй байх ч юм уу тийм ингээд ирэхээр доторх одоо асуудал доторх харилцаа холбоо гэхээс илүү гаднах тал руу чиглээд ирэхээр доторхоо үлдээгээд байх магадлалтай. Тийм ээ тийм ээ. Тэгэхээр энэ тестийн тайлбарын хувьд ч гэсэндээ одоо сайн ажиллавал яах юм бэ? Хэд олон байв л яах юм? За бүр байхгүй л яа гэдэг ч юм уу тийм аяг олон талаас нь тайлбарсан байна л да. Тэгэхээр манай үзэгчд сонсогчд маань гэсэн өөрсдөө багийн дүрийг тодорхойлохыг хүсэх юм бол одоо бидний подкастынхаа тайлбар хэсэгт холбсон байгаа Mind Matrix гэмээр ороод багийн дүрийн тестийг бас бүглэх боломжтой. Тэгэхээр одоо ингээд надаар ингээд гарч ирсэн дүрэлээ гэж үү. Энэ дүр ингээд өөрчлөгддөг үү? Хүний ер нь энэ багийн дүр өөрчлөгдөж хувьсдаг үү? Эсвэл яг ингээд нэг дүрээрээ л ер нь тогтон байдаг юм болов уу? За ерөнхийдөө бол энэ багийн дүрийн тест нь подкастны эхэнд ярьжсэнчлэн behavior test. Тэгэхээр хэл нөө хөдлөн шинжтэй учраас орчноос шилтгаалаад насаас туршлагаас шилтгаалдаг юм уу те өөрчлөгдөж хөгжих бол боломжтой. Тэгээд дээрэс нь тест дээр бол давмгайлах болон цогцлох одоо тэр багийн дүрийг гаргаад ирчихэж байгаа учраас нөхцөл байдлаа тулгуурлаад аль талаар нь илүү өөрийгөө хөгжүүлмээр байна. Аль талаар нь илүү авяас чадвараа одоо ашигламаар байна гэдгээс шилтгаалаад болвол нөгөө одоо ашиглаад авах бас боломжтой гэсэн. Тэгээ бас дээрэс нь энэ 6 дүр за эсвэл бүрийн 9 дүр байж ижил баг одоо амжилттай болох уугүй юу гэхээр бас яг хоёр талтай ойлголтолч удаа. Тэгээ бэлбиний хаар бол эсвэлээ буюу өөр өөр төрлийн хүмүүс байж ижил баг илүү өөр бүтээлтэй ажилтдаг гэдэг байгаа. Гэтэл зарим нэг судлаачдын үзэж байгаа болохоор заавал энэ 6 байж ижил баг тийм сайн байх гэсэн үг биш. Яагаад тэгэхээр тухайн одоо дагалдах тэр дүрээрээ хиний нэг нөхөд ажиллах боломжтой. А дээрэс нь хиний нээсээ суралцах боломжтой гэх мэтчилэнгэр. Ийм одоо ойлголттой байдаг байна. За энэ удаагийн дугаараар бид нэр психометрик тест, за тэр дундаа багийн дүрийн тестийн талаар ярилцлаа. Та бүхэн бас доор тайлбар хэсэгт холбогдсон байгаа линкээр ороод өөрийнхөө багийн дүрийг тодорхойлох тестийг бас давхар бүглөөд өөрийнхөө үр дүнтэй бас танилцах боломжтой. Тэгэхээр бидэнтэй хамт байсанд баярлалаа. Дараагийн дугаараар уулзъя.